Та дипломат харилцаа тогтоогод 50 жил өнгөрчээ. Энэ хугацаанд нийгэм эдийн засгийн томоохон түншлэгийг бий болгож чадсан мөн түүх архиологи судалгааны салбарт өргөн цар хүрээтэй хамтарч ажилласаар ирсэн. Үүнийг харуулах Монгол Францын археологийн түүх үзэсгэлэн нээлттэй хэлээ. Монгол улсын хувьд түүх археологийн салбарт дэлхийн олон орны анхаарлыг татсаар ирсэн. Харин Франц улстай хамгийн ойр хамтын ажиллагаатай байгаа юм. Тэдний хувьд хамгийн анх манай улсын археологчтой 25 жил малтлах судалгааны ажил хийх гэрээг хийсэн байдаг. Харин энэ судалгаа малтлагын үр дүн гарах тусам энэ гэрээгээ сунгасаар өнөөдөр бараг 50 жил болжээ. Энэ нь энэ салбарт хамгийн олон жил хамтарсан орноор нэрлэгдэж байгаа юм. Одоо салбарын яамны зүгээс Францын археологчтой 5 үндсэн чиглэлийн хамтын ажиллагааг явуулж байна. Бид бол одоо эртний олдврыг олоод олсон чигтээ олсон дүр төрхөөр нь хардаг болвол энэ судалгааны баг болвол илүү бодит одоо энэ хуучирсан ба шүү 2000 жил 3000 жил болсон бүтээгдэхүүн байдаг материал нь хуучирсан байдаг энийг нөхөн сэргээгээд яг тухайн үед хэрглэжсэн төрхөнд нь харуулснаар их онцлог. Үзэглэнд урд өмнө түүх археологийн салбарт илгэдэж байгаагүй 50 үзмөр гарсан байна. Тухайлбал дөрвөн могоо оросын хэлбэртэй мөнгөн бүсийг энд нэрлэж болно. Ийм төрлийн мөнгөн бүс өмнө нь дэлхийн аль ч улсаас олддож байгаагүй байдаг юм аа. Ихэнх олдрууд бол ерөнхийдөө ихэнх олдрууд Монгол улсад анх удаа олдсон ийм олдрууд байгаа. Тэгэхээр онцлоод ярих юм бол олон юм яаж ярьж болно л доо. Гэхдээ мэдээж хамгийн чухал зүйл бол энэ эртний хүний гавлын ясны хэсэг. А хоёрдугаарт одоо эсэс сандлаас байна. За мөн энэ пасирхийн мөнх цэвдгийн малхаас илэрсэн пасирхийн дурсгалууд байна. Энэ 13-аас 14-р зууны үед холбогдох язгууртны тамга тэмдэг байна. Мөн хүнүүгийн язгууртанд холбогдох зохион байгууллаа.